За guys, сайн байцгаана уу? Өнөөдөр би та нарт яаж аватарыг хийдгээ үзүүлье Brookhaven дээр. За, урьд энийг хийгээгүй болохоор энийг хийжээ. Оо, энэ гоё. Poppy гэж. Poppy. За, ямар ч Zoe. Би keyboard-ийн хаамшилсан Zoe хийх гээд байгаа байхгүй. Энэ гоё харагдаж байна. Энийх нь энэ цэнгэрэн гоё харагдаж байна. Өндрийг нэмээд энээс Zoe гэж байна. Zoe оо, юу вэ? Вау. За guys, би зүгээр штэ. Энийг өмсгөчөө. Бас түр зууртаа энийг өмсгөч. За, ингэхээр арай гайгүй байна. Эмсэн энэ. Окей. За, болцоо. За, энэ дээр ийм юмгүй байдаг тий. Түр түр зүйл зүйл гэж байгаа. Ингүүл хөөрхөн харагдаад байна guys. Зөв ихч. Зөв. Энийг нь хийж болно. Үгүй. За, арай дээр болч. За guys, энэ зөв гоё хүмүүс хаячихсан юм бэ. Ийм хүмүүс байдаг наац. Yes. Одоо энийг би нэг юм дээр хадгална. За, болцоо. Баяртай guys үзсэнд..